Сайн мэцхан энэ өдөр мэндийг хүргэе. Шинэхэн бичлэгээр олж байгаадаа баяртай байна. Тэр энэ удаагийн бичлэгээрээ өнгөрсөн 10 жил 10 жилийн чигш. Өнгөрсөн 10 жилийн турш алгцсан зүйлс. Уруулын мэддэг наалтчаанг байгаа. Сайн мэцхан уу энэ өдөр мэндийг хүргэе. Шинэхэн бичлэгээр олж байгаадаа баяртай байна. Тэр энэ удаагийн бичлэгээрээ өнгөрсөн 10 сарын турш одоо хэрэгэлдэг зүйлсүүдээс минь хамгийн их таалагдсан одоо зүйлсүүдийг хүргэе гэж бодож байна. Тэгэхээр энэ хүү бичлэгийг үзэж байгаа та миний чаналыг хараахан subscribe хийж амжаагүй байгаа бол subscribe батан дараарай гэж хүсмээрэн. Мөн comment болон Instagram-аар асуултаа бичин ирүүлэх боломжтой. За 10 сард хамгийн их таалагдсан мөн хэрэглэж байгаа зүйлсийн хамгийн ихэнд бол Solastag-ийн cleansing brush орж ирж байна. Монгол брендийн cleansing brush гэхэлэр миний хувьд яг үнийг хэлгээд жоохон тийм хүлээлт бол байгаагүй. Тэгээд Solastag брендээс надад ийм facial cleansing brush-аа өгсөн байгаа. Тэгээд өөрөө би ийм ягаан дуу beige өнгийг ингэж сонгосон байгаа. Ягаад миний favorite дотор орсон бэ гэвэл энэ cleansing brush-ны brush нь үнэхээр гоё зөөлхөн. Би бүр зүгээр нөгөөнийг амар юм гайхаад нөгөөнийг ямар сандаа beauty secrets дээр очиад зүгээр visit хийж байгаа бичлэг дээрээ тэнийг бүр ингэж зогсоодсон бохоггүй ямар гоё зөвлөх юм бэ гэдээ үнэхээр зөвлөх юм бүр итгмээргүй зөвлөх юм маш гоё зөвлөх юм. Тэгэхээр эмзэг баштай хүмүүстэй Clarisse Onyx ч юм уу те ямар нэгэн тийм хүчтэй brush хэрэглээд арс нь улам эмзэгшчих тохиолдол бол маш их байдаг. Тэгээд тэгсэн хэрнээ brush-аар нүрээ цэвэрлэмээр гүн цэвэрлэмээр байдаг те. Тэгэхээр тиймэрхүү хүмүүст бол энэ цэвэрлэгч бол маш гоё тохирохоор үнэхээр гоё зөвлөх юм brush байгаа. Тэгээд хоёр талдаа юм сойдогтай байгаа юм л та. Нэг талынх нь болохоор нүүрэнд зориулсан маш гоё зөөлхөн. А нөгөө талд нь болохоор арай жоохон хатуувтар тий, биржгэрдүү, биинд зориулсан тийм браш байгаа. Энэ батан дээр нь дарангуут нь ажиллана. Тэгээд энийг өөрөө тохируулаад хасах дээр нь дараад хасаж болно. Нэмэх дээр нь дараад чичирхэллийг нь арай нэмэгдүүлж болохоор ийм бүтцтэй байгаа. Тэгээд ардаа юм цэнэглэгчтэй. Энийг би болохоор ер нь дандаа оройны хойр хөтөн дээр хэрэглэж байгаа. Гоё дабл клинсинг хийсний дараа нэг гоё зөөлхөн хэсгээр нь ингээд угаахлаар дараа нарс маань маш гоё зөөлхөн тэгсэрнээ цочирдоогүй улайгаагүй тий. Одоо жишээ нь PMD бол дайггүй. PMD бол нэг тэгж улаалгаад байдаггүй. Clarisse Onyx-оор угаагаад яг угаасныхаа дараа хоёр хацраар айгүйх улайцсан байдаг. Тэгээд ерөөхдөө бол хэрэглэхээ болцсон шүү дээ. Би аль өнгөрсөн жилээс хойш юу н хэрэглэхэ болцсон байгаа. Solastag-ийн cleansing brush бол үнэхээр би итгэж чадамгүй бүр маш их дуртай болсон байгаа. За тэгэхээр cleansing brush-ийн хувьд бол ийм байна. А мөн дээрээс нь Solastag брендийн энэ танилцуулга брошюр тий дотор нь энэ хэрэглэх заавар юмтайгаа ингэж ирж байгаа нь бүр маш их таалагдсан. Үнэхээр хэрэглэгчийн төлөө бүр сэтгэл гаргаж штэ тий. Тэгэхээр энэ дотор бол хэрэглэх бүх юмнууд нь ингээд ороод ирсэн байна тий. Хідэн цаг цэнгэлэх үү, яаж арчлах уу, яаж энэ cleansing brush-ыг нь одоо цэвэрлэх үү гэдэг юм уу тий. Энэ дээр болохоор яг хэрэгтэй зүйлсүүдийг нь бүгдийг нь бичээд өгсөн байгаа. Энэ бол миний маш дуртай хэрэглэж байгаа сайтик байгаа. Тэгэхээр энийг бол би миллиагийн October favorites дотор орсон бүтээгдэхүүн бол Way Super Dry Shampoo гэж байгаа. Тэгэхээр энэ брендийг болохоор бичгтээ OUAI гэж бичдэг байгаа шүү тэ like OAI гэж одоо уншихаарч юм уу тэ тэгэхээр way гэж уншдаг. Ер нь энэ way-ийн бүтээгдэхүүнүүд бол ер нь их хвчлэн дандаа усний тийм голцоо бүтээгдэхүүнүүд байдаг шүү тэ. Shampoo, texturing spray, hair spray, тэ styling spray, dry shampoo гэдэг байдаг шүү. Тэгэхээр миний хамгийн дуртай болон хамгийн маш их удаан хэрэглэж байгаа бүтээгдэхүүн бол Super Dry Shampoo байгаа. Ялангуяа ээжүүдтэй маш завгүй, үсээ угаах завгүй ч юм уу тийм маш амархан тослогдддаг үстэй хүмүүст бол Dry Shampoo бол зайшгүй заавал ер нь байж ах хэрэгтэй гэж би бодож байна. Гэр миний хувьд бол өнжид нэг усан дордог. Тэгээд усан дорохт бол маргааш нь тийм ус маань бол зүг зүгээр. А харин яг нөгөө өнжиж ах өдрөө одоо нэг ямар нэгэн sheet mask тавьдаг ч юм уу. Тэгээд mist нүүрлүгээ цацж агаад ч юм уу санаандгүй байдлаар ус рүүгээ хүргэдэг ч юм уу тийм. Тэгэхээр ингээд шууд тослогдчихдаг. Миний үс айгүй тийм угнаасаа тослогдох дуртай. Ер нь нүүрч тослог, үсч тослог, тэгсэрний үзүүрээрээ хуурай. Айгүй тийм сонин гинттэй тийм хүн бохгүй. Тиймэрхүү үедээ орой одоо гинтийн ажил гардаг ч юм уу тий. Өдөр нь ингээд гяс дэлгүүр мөлгөр гарах шаардлагатай болдог ч юм уу. Тэгэхээр тослогдсон үс маань маш муухай харагддаг. Би өөрөө тэрэндээ айгүй эмзэгэлдэг болохоор драй шампугаараа гэлс шууд ингээд цацаад гараа авчдаг байгаа. Тэгэхээр маш амар. Тэгээ маргааш нь бол маргааш хүртлэе бол нэгт гэж дахиж тослогдоод байхгүй гой болгоод хайчдаг. Нэг юм гэх юм бол dry shampoo юу нэтрхийг цацаад хэрэггүй. Бүүр ингээд уг болгомдоо хүргээд амар их цацчих юм бол нөгөө үнэртгэн жоохон хэцүү шүү дээ. Юу н ямар ч dry shampoo байсан, ямар ч гой үнэртэй байсан, тэр чинь юу н баян уснес чинь ингээд үнэртэд явна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөгөө үнэртэй устай чинь холилдоод тий аль нь ялгарч үнэртэд байгаа нь мэдэхгүй. Нэг гой юмд очисон чинь тэгээ нийл одоо нэг сони юм шампунь үнэртүүлээд бас суугаад байвал жоохон ивгүүтэй тийм учраас аль болох жоохон багхан түрхээд тэгээд гараараа сайн массажлаад сайн тарааж өгөөрэй гэж зөвлөмөр энэ. Тхиим бол гоё маш гоё цацагтаад үсч маш тийм фрэш болдог байгаа.
За дараагийнх нь Fig Cleansing Balm гэдэг. Энийг маш туртаа хэрэглэж байгаа. Тэр энийг хэрэглээд ерөөхдөө олзаад тал руугаа арайч ороог юм уу? Ер нь нэлээд идэвхтэй хэрэглэж байгаа. Энийг би өглөө орой ер нь хэрэглэж байгаа. Яг тэгэхээр цаг агаар маш их хүйтэн байна, сэрүүн байна. Цэвэрлэгээгээ маш сайн хийхтэй гоё зөөлгөн хийж авах хэрэгтэй шүү гэдэг утгаараа Cleansing Balm-ыг би өглөө хэрэглэж байгаа. Энэ Cleansing Balm-ын дотроор болохоор Fig болон Water Oil нь 7.8% тай орсон байгаа. За тэгмэн дээрээс нь нэмэлтээр болохоор Curcuma болон turmeric extract орсон байгаа л да. Тэгэхээр арсыг мөлийн тим brightening болон нөгөө цайруулах үйлчлэгийг давхар бас үзүүлж байгаа гэсэн. Texture-ийн хувьд бол мөлийн тим яг л нэг юм cleansing balm бол ийм л байдаг шүү дээ. Мөлийн одоо царцсан тос байжгаад царцсан юм шиг тим texture-тэй байгаа. Арсан дээр маш гоё бууж өгдөг, бодгийг маш гоё melt хийж өгдөг. Тэгээ массажлж хавцад нүүрэн дээр маш гоё мэдрэгдээд арсан дээр үнэхээр гоё тим мэдрэгдээд тэгээд бүлээн усаар хүрэхэд бол шууд нэг хэдхэн секундын дотор бол шууд арилах хэмжээний маш гоё тийм текстчтэй байгаа. Гэхдээ мэдээж шууд арилах гэд те усаар нэг ганц хоёр бутгуулаад орхичих болохгүй, араас нь маш сайн усаар emulsify хийгээд арилгаарай гэж хэлмээр байна. Энийг бол ер нь зоолттой хэрэглээд дуусгах гэж бодож байна. Дараагийнх нь хөөсөн цэвэрлэгч байна. Тэгэхээр ер нь бол цэвэрлэгээний бүтээгдэхүүнийг айгүй төлөхөө өнөөдөр ярьж байгаа юм байна шүү дээ. Дөрвөн бүтээгдэхүүний 3 цэвэрлэгээний бүтээгдэхүүн болчих. Би саяйл анзаарлаа л да. Тэгээд энэ маань болохоор Jumiso гэдэг брендинг. Би өмнө нь Jumiso гэдэг брендинг альч бүтээгдэхүүнийг хэрглэж үзээгүй. All Day Vitamin Clean and Mild Facial Cleanser. Тэгэхээр энэ цэвэрлэгч нь найрлагандаа болохоор Vitamin 3 Extract, Ascorbic Acid буюу Vitamin C орсон байгаа. Тэгээ мөн дээрэс нь Salicylic Acid орж гисэн байгаа. Тийм учраас Salicylic Acid орж өгч байгаа учраас би орой зөвхөн хэрглэж байгаа. Яг Vitamin C-тэйг нь бодох юм бол өглөө ууган цэвэрлэхэд айгүй тохиромжтой цэвэрлэгч байгаас. Гэхдээ би ер нь орой цэвэрлэж байгаа. Өглөө болохоор ямар нэгэн найрлага, идэвхтэй найрлага ороогүй plain тийм цэвэрлэгч хэрэглэдэг учраас. Тэгээд мөн энэ цэвэрлэгчийн бас favorite болох шалтгаан гэх юм бол low pH. pH level-ийн хувьд 5.5-аас 6.5-ийн хооронд байгаа. Тэгээд өөрөө бас би stripper-ээр бас хэрэглэж үзлээ л дээ. За мөн vegan юм байна. Мөн дээрэс нь grapefruit, peel oil, мөн lemonade гэх мэт жимсний төрлийн ургамлын найрлагууд бол ороод гисэн байгаа. Тэгэхээр өнөр нь нэлийн тийм витаминлэг, жимслэг тийм үнэртэй. Энэ цэвэрлэгч тиймэрхүү тийм жимслэг үнэртэй. Тэгтээ амар дуртай байгаа би. Нэг тийм гоё угааж байгаа хавцад нэг юм миний харсанд витамин шингээд байгаа юм шигтэй. Нэг тийм гоё витамин үнэртдэг маск ч юм уу, тос ч юм уу, тиймэрхүү цэвэрлэгч байдаг шүү дээ. Яг тиймэрхүү үнэртэй. Энэ цэвэрлэгчийг бол би ер нь орой хэрэглээд ер нь бол дуусгана гэж бодож байна. Гэхдээ эмзэг арьстай хүмүүст өвлийн цагт жоохон хааш үйж магадгүй шүү. Яагаад тэр энэ маань өөрөө salicylic acidтэй, vitamin C-тэй гэж хэлсэн байгаа шүү дээ. Тэгэхээр эмзэг арьстай хүмүүс маань энийг нэг өнжөөд ч юм уу хэрэглэвэл магадгүй арьсанд нь гоё тохирч магадгүй юм. Тэгэхээр миний хувьд бол холимог, батг гарамтгай, T-zone-оро маш туслаг, нүхчилттэй арьстай учраас энийг би бол орой болгон хэрэглэхэд бол ямар нэг асуудал бол үүсэхгүй. Маш гоё цэвэрлж байгаа. Энийг Solastag-ийн cleansing brush-тайгаа хойлоод хэрэглэхээр амар гоё аа. За тэгээд 10 сарын дуртай зүйлсүүдт маань энэ дөрөв багцсан байна. Тэгээд зөндөө зүйлс байна л та. Тэгээд хамгийн гэж яагаад энэ дөрвийг оруулаа. Уламжлалт ясаараа асуултандаа хариулъя. Өнөөдөр манай хүүхд үсгэлийн баяр болсон. Амар хөөрхөн бүр үсгэлийн баяр болно гэдэг чинь ийм гоё бүр догтломоор гэдэг юм уу? Би бүр уулаа, сэтгэл хөдлөөд бүр амар тийм юу байлаа шүү. Хүмүүс амар эмоцгүүд бүр ингээл хараа суугаад би бүр наан нэстэ инээгээл ингээл уйлж муйлал бүр too much emotion явагдлаа тэнд. Асуулт инхэ бидий гэдэг хүн бичсэн байна. Хай, үдээс хойш тослогдох үед тослогоо хариулахын тулд нундаг будаг түгжигч хэрэглэж хариулж болох уу? Хэрэглэхээр хэсэгтэй мат болоод айтайхан байдаг. Харин нүхчилтэн маань хэр болоо гэж санаа зовж байна. Хариу өгөөрэй баярлаа гэж. Яг тухайн үедээ паудраар яг нэг аргалаад өнгөрнө гэдэг чинь тий. Тухайн үедээ л шийдэж байгаа болохоос биш. Тэр чигт нь бол шийдэхгүй л байгаа гэсэн үг аахгүй. Тэгэхээр хэрэглэж байгаа зүйлсдээ скин кэ рутиндээ анхаараарай гэж зөвлөмөр энэ. Оройдоо салисилик асидтай цэвэрлэгч. Одоо жишээ нь хэрхүү цэвэрлэгчээр угаадаг ч юм уу те тослогийг жоохон хариулах зүйлс хэрэглэдэг ч юм уу, харин өглөө бас бүтээгдэхүүнээ түрхтээ хит их одоо тослог үүсгэх тийм нүхсүү бөглөх хэмжээний тос түрхээд ээ нүү гэдэг ч юм уу те, ер нь хэрэглэж байгаа зүйлсүүдтэй анхаараарай гэж хэлмээр нь. Яг тослогдоод байгаа шалтгаанаа болоод хэрэглэж байгаа зүйлсээрээ тослогоо хариулах юм бол өдөр бол нэг тэгж паудер хэрэглэх хэмжээний тийм тослогдоод байхгүй болоод ирнэ гэсэн үг. Юу нэл скин кэрээр шийдэх нь зөв шүү дээ, тий. А харин яг сетин паудер түрхэх үед бол тэн нүхчлэлтэндээ санаа зовж ин гэж штт. Нүхчлэлт яагаад томордог вэ гэхлээр нөгөө ялгарсан тосон дээр dead skin cell буюу нөгөө таны арьсны үхсэн арьсны эс чинь нэмэгдээд тэр хоёр чинь холигдоод нэг юм бул нэг юм болоод байгаа штт, нэг юм одоо юу гэдгийг нэг юм junk юм болоод байгаа штт. Тэр чинь арьсанд чинь нуугдаж үлдээ, дээрэс нь нөгөө сетин паудер маавдэр одоо юу гэдгийг
мист ч юм уу, амун тоос шороо ч юм уу гаднаас орж ирж байгаа будаг мейкап чинь нэмэгдээд нүхэнд цуглараад нүхчилт ингэж томорж байгаа бохгүй юу. Тэгэхээр ер нь сетинг паудераар тослогн дээр дарлаа, хэрүүх үедээ тослогоо хариуллаа, ингэж явлаа болж юм. Тэгтээ нүхчилтэнд чинь нөлөөлж байна уу? Нөлөөлж байгаа. Тийм учраас арьсаачлагаанд сайн анхаарад тослогоо сайн хариуллаад ер нь бол өдрийн цагттай тослогдуулахгүй болгох арга хэмжээ авах хэрэгтэй гэж хэлмээр байна. За энэудагийн бичлэг таалагдсан гэж найдаж байна. October favorites дотор энэ дөрвөн бүтээгдэхүүн орсон байна. Тэгэхээр дараагийн 11 сарыг дуусны дараа тий November favorites гэдэг ерөөхд бол сар болгоо өөрийнхөө дуртай бүтээгдэхүүнүүдийг танилцуулаад явна. За тэгээд асуултаа болон сэтгэлээ коментаар бичээрэй. Мөн Instagram-аар мань зочлоорой. Ер нь арьсаачлагааны daily постууд ордог байгаа. Тэгэхээр мөн асуултаа ирүүлж болно. Дараагийн бичлэгээр услаа түр. Bye.